목사가 떡집들이 신종도 그리고 그냥 고런 빌다 와야 돼. 그리고 고런 빌다 와야 돼. 아와 역시 좋지도 그런 고런 빌다 와야 돼. 뜨기 뜨지 말고. 이게 때 많이 먹어 이거 신종 사서 이제 되지. 대신 맞고 신종 많이 먹어 만화 사고 그런 비 만보스다. 만보스 매트고 이게 그때 매트고 이게 어떤 다른 저 신종도 이제 되지. 대신 어떤 다른 길에 뒤로 오자 하자. 오잖아 그치. 대게 두고 있어도 그렇게 하면 거니까. 오근 후 노아 속은 도흔 돈다 ганц 눈대 불고 ганц ганц 확도 허일 비었다 대. 힘들게 알다. 이게 약시다는. 유 야스마코이. 어르신들은 누구 목사가 나한테 뒤순전 돌리고 그 고런 빌라가 되어있더라고 야스마코이. 자, 너 누구 고런 빌라가 되는데 아와 역시 진 남다 어디서 다른 기득이 있지. 그치 어떤 목사가 누구 뒤순전 돌리고 이게 나와 진짜 알찬해. 그 대 알찬 알아 나도 나도 그게 뭐 무슨 때문에 아무튼 자 소금에는. 네. 자, 몽골이 노트 탑주니 달라 야스 주고 있지. 이제 노트 갖고. 네? 마시 노트. 쉬. 유치도 돌. 노트. 여기서 소금에는. 부터 우측이 지금 징크스 아가 그만 허리 힘들게 도자야 허리 군이 뭐 내가 뭐야 낯선 도시 되는 시친 입식 내식 왜 저거 힘들 쓰고 이러 하스리스 때 하스린 도 하스로 나도 요거 잘해요 하스로 하스 바스 하스로 그걸 바스로 또 쓸 줄 알고 바스로 후이 후이 바스 이거 야 너 아미너 아무슨 무지고 다 아무슨 무지잖노 기체대 운순 무지고 아득어나 운순 무지고 응? 박씨 팬이 차례 나를 믿게 됐지 팬이 미쳤지 하도 초소 믿던 것이지 지구 대성은 뭐야? 자석아 듣고 빌린 무지고 담돈 빌린 무지고 지 도구 말머 이스 부스티그 뭐 적상 입승 무지고 자허차귀 무지고 일진자 박씨 목숨이 니리 낙탱그린다 낙란스 오모 지 뭐 샬치는 뭐 길티틱 하이 야이스스 Энэ Монгол уламжлалын их сургууль болохоос Английн язык их сургууль биш шүү. Чи залж болом уу? Дэлгэр сайхан. Чи бүү залдган уу? Суу уу? Мөнх сайхан. Багши, мөхс миний би нэгэн зүйлийг өчсөв. Сонсомо. Бол мөнх сайхан, Япон Монголын хамтарсан Чингис кино тоглох ёстой байсан юм байна. Гэтэл найруулагч нь таталцсны улмаас сэтгэл санааны хямралд орж алдсуулсан бөлгөө. Чи үннийг өчөв? Хэрвээ хотлогдсон аваас намайг төмөн хэсэг чадчих хай тугай. Харамсалтай бөлгөө.
Миний хөө. Тэнгэр. Би ч чинь зүгээр. Энэ юу хөксөн болов? Би багш ч юм байна миний хөө. Тийм болохоор чи хичээлдээ. Мухлаа! Миний эцэг Сүхэ Баатрыг дормжилсныхын төлөө энэ болыг толгойд ав. Авьяа. Остоо! Тангууд үсэг! Айгар мордый! Хэртэн цаа. Чи матхаг санаа агуулдаг үш юм? Баши. Мөхсөмний би таны галц үнэс толгойг чинь хамгаалсан бөлгөө. Тийм харагдахгүй байжгүй. Баши. Тарсан тэр биш үү? Тийм ахбай. Энний галц орсон бидэнд ямар санаа байхгүй. Шалгалтаа авгаараа аммоо. Цоцга. Огоо та. Очсара. Энэ өөгөр чигний гурай ам нь. Тийм бүлгөө. Өөрөө багштай. Мөнхсах энэ чиг үүгт танаа ингэ байдгүй. За мөнхсах энэ дээс олчтой. Гадуур энэгийн хуцай дасгаас олчтой. Тэгээ гадуур дотор гүүгээд байгаа сургав. За хүүхдүүдээ. Хэрвээ мөнхсах ороод ирэх юм бол аж сайхан байлгаж үзээрэй мэдв. Багшаа. Таны хэлэлцээд та том ч гоё өнцгөхгүй шүү. Хэрвээ ороод ирэх юм бол бид заавал мэддэрэй. Боломжтой байгаарай. Хэн гэж юм бэлгөө? Ах гэж л мөө. Ас. Чи яа согтмоо? Түрдэж. Гэрэтэ. Ахын мөө. Наач сэм го юм. Юг? Монголын ханаас тавчаад. Уйсан багшаа. Уйсан бол яа. Ая. Чи юунд? Ингма? Багша. Нууц юм. Нууцаараа үлдэх ёстой гэсэн. Хин. Нууц. Ачи чи. Юу вэ? Юу яриад яах гэдэг юм бэ чи чи? Юу надад хандаад байгаа чи? Хин яриад байгаа. Тэнгэцсэн бүлгөө. А бит мэйдэд өцгөө. Яах гэдэг юм бэ? Үнси бочил хасрын тухай яри. Чадхгүй мө. Тэ мэдэн багш яри. Яг чи. Баяр хасрын тухай. За. Яг гадаад энэ юм чи. За. Монголын нууц тавчанд бол хасар бол яалтчгүй гол хүн. За. Үгүй багш. Би нэг юм ойлгохгүй байна. Юу тэр үү? Үгүй энэ нууц тавчанд чинь хасрын оруулаад басны ягад оруулаг юм бол. Хм? Яагаад вэ багш? Тэр хоёр чинь үү зайгүй найзууд хоорондоо ясаа булаацалдаад өссөн хоёр шүү дээ. Би нэг нь оруулаад нэг нь оруулаг болсон би тэрийг л ойлгохгүй. Чи чинь нохооны тухай яриад юу яриад байгаа юм бэ чи? Юу нөхө? Би чамаас хасрын тухай асуусан. Гэл чи хасар бас нохоо яриад юу яриад байгаа юм? Хасар яах лэрэ нохоотой яс булаацалтаа юугаа яриад? Чи юу яриад байгаа эргүү хүүхэн бэ чи чи? Юу яриад байгаа чи? Фоо мо! Хасар. Чи миний үнэнч бол чилүүгэн яаж шийтгэн гинэ? Та хин бэ? Эцэн дээд сатанахгүй байна уу мал минь? Миний албад намайг сонсцгоо. Өнөөдрөөс эхлэн энэ буурал толгойтой хөгшнийг та таатамгаа хэмээн нэрлэсүү. Баяр цахан! Та миний бичгийн хүн болно. Цаа бүлгүй. Баярлсан бол эрхний ишгэн дээр бич. Юу гэж бичгүй хаа та? Монголын төв гэдгийн ард энд 100 гэж бичээ гарын хэсгээ зур.
улсны байлдан дагуулда. Ошаг усо. Митнэ багша. Бүрт татны тухай юу? Бүрт татан? Бүрт татан. А митгиймэн митгиймэн. Бүрт татан. Ер нь бол манай бөөгийн анаа чинь 9 настай амар царайлаг охин байсан байхгүй юу? Бөөгийн анаа гэж юм. Бүрт татан? Уцмаа. Юу яриад байгаа чи? Уучлаарай багша. Юу бөөгийн анаа гэж? Үгүй. Бүрт татан 9 настай амар царайлаг охин байсан байхгүй юу? Тэгсэн чинь манай Темкага хараад дурлцчих юм чинь. Темкага гэж юм. Тимүү чи хаа. Сайн ярмаа. Юу яриад байгаа чи? Юу Темкага? Чи ямар батбатар дандаг ах гэж байгаа юу чи? А уучлаарай багша нөгөө нэг бүртээ хатанд Тимүү чи хаан дурлцсан байхгүй юу да? Тэгээ яг би тэрүүд манай Тимүү чи хааны амьдралын боломж болцсон амар таруухан заа юу. Тэгсэн чи шууд гадаас Мэгнүүд орж ирэв. Оо, бөөгий чи ямар царайлаг охин юм бэ? Гад өлдө шоудлтай бөөгий камон биби гэд Мэгнүүд Мэгий чи. Мэгнүүд Тайма. Гад. Чи тэ та майта гэчи. Гад өлдө мөтер эмтгэрэгөө яв. Гад өлдө гамгүй чэтэй суу. Ирүү томос зүгээр байгаад чи. Оо. Сонана. Татуга. Би тэрийг сайн хардаа. Адилхан байна. Шал өрөөнө. Хамт минь уршуулж харил. Энэ чинь чиний нагт усны тасархаа шүү дээ. Зүг чиний хөө. Багш минь хилээд өгөөч. Ани тасуугаад өгөөч. Өөрсдөө очирвал. Эвэл чиний хийсэн үйл бол орхон хал дууланд чамд өгсөн кэн шиг аваад ир. Татадын ганч. За. Монголын төгсний хад зуу гэж үчээ гарын үсгээ зур. Бүрт чамд би өөрийн их хатан гэлгүйгээр зуун тушуур тань чи чийд гэж байна. Баяр татан. Зүгээр. Надаа юу тоглоод байгаа юм? Одоо и хүүхдүүд та нар Монголынхаа үх түүхийг мэдхгүй, ёстойгийг мэдхгүй. Одоо содор, ахмад, буурал, эмэгтэйчүүдийн хүндлийг мэдхгүй. Баар савандарч шоу моо, пари парич гэх шиг ном уншихгүй. Хитэн хоосон толгойтай малнууд. Яг л сах бос! Асууд! Чамайхын үчлийг ярь. За, ханаг. Алчи санаа чинь амар холсон. Сүм бүлэг аа. Сам ажам уу? Хагмарт сүм бүлэг аа. Мэдрэл бүлэг аа. Суу! Явах гад байгаа та нар! Зүгээр байна! Чи зүгээр суугаад чи! Чи аа түнгөө!
байгаа шүү. Ирээдийн ялх сэнгэмтэй хөвлөж агалт зүрхтэй химэн амин мөрлөгдөгсөн хинтэв шадран чамух чи яаж байгаа чи манайхаа чи яаж байгаа чи яаж байгаа чи хөвшин чамх хөвч багшта хэлхэн шийдэхэн өөрөө мэдсэн юу шийдэх шууд цаазах азуу исэн зон ахтыг худал хилэн хаашаа тууж одов хизээ эргүүлж өгөхөв шүү гэж шин танта маргааш мандахын удаа нарнаар тасраас аваад буцаад өгч ёо намайг 100 ташуур занчиж май гэж бич тэгээд 100 ташуур занчаад өгөлтөө гуйж биш те би яг одоо хасраас аваад өгч чи яг одоо юу яг одоо За яах вэ? Зоо гэж бич. Нэг гэж байгаа юм. Бол бус. Харин бол нэг их хүнийг ч юм чи. Ийм нэг антвас ч юу. Сайхан ч өөр би. Яг хайч мэг би. Гэнэ бас. Ксоччи. Монголын хоноос ч чагаа үзсэн бид ч чагаа. Шоссоссо. Чамаас юусоо ноцтой ч насаа суухан бодё. Чингис хаан кинаг үзсэн үү? Үзсэн. Чилэг үний тухай яа. А? Чилэг үний тухай яа. За. Чилэг үн. Чилгүүн болгон гэхээр баатар ээ. Чилгүүн? Юу чилгүүн? Чилээгүн. Чилүүгэн? Аа, чилүүгэн. Чилүүгэн. Чилүүгэн бол баатар ир байсан. Тэр хаандаа үнэхээр үнэнд зүтгэдэг байсан. Хаатагаан уулцхийг ихэд хүсэмжилдэг байсан. Хаан ажлагтай болохоор ердөө уулцдаг байсан. Тэгэл чилүүгэн боддог байсан. Гэр хаяач ба. Яа над тоолцохгүй юм. Би хаан үнэхээр үнд зүтгдэг байсан шүү дээ. Хаатаа. Өтөч яач вааш? Ороод ирэх хандсан бин. Чи ярих байх юм болдохгүй хэцүүдээ над алдсан бин. Хаатаа. Хин бэ? Чилүүг юу яриад байгаа мчи? Үгүй юу яриад байгаа мчи? Зүгээр яриач чи. За. Тэгэл чилүүг дутдагс. Хин ямар сонин хаан бэ? Хин дэр нь орж ичээд хин дэр нь орж идэхгүй хаан бэ? Хата!
Таачд ороод ирээч. Би чи таны үнэн залбат шүү дээ. Ард нэгдэ битгий ялгаад байлтай хамтар минь. Ороод ирээ шалтар. Хин би чи л үгүй чи юу яриад байгаа юм бэ чи? Чи ирүүл байна уу сохтуу байна уу? Чи зүгээр яриач. За тэгэл чи л үгэн боддог бас. Энэ орж ирэхгүй. Шитч. Аа, ота ойлголоо. Хаа яг нэг давхар бишхийдээ сууж байгаа юм шүү. Тэгээд ам марцчих. Хаа тэмнэ? Ит чухал зогцуулаад та чинь амтны дээдэг иддэг үстэй хаан та минь. Хаа та! Хин би чи л чи юу яриад байгаа юм бэ чи? Чи юу яриад байгаа юм бэ чи? Чилүг. Энэ их маань өрийн дүү хавт хасраас хүртэл харамж исэн удаа бий баха. Матад их юм дараа. Хэдэг. Хэдэг. Ушаах хүмүүс. Яаж асуучих вэ? Шиг юм асуухаар мэдлэгтэй юм чи. За яах? Чингис хааны тухай. Орох хан дэ чи маягаар чи. Эхэцэн бол Чингис хаан 1162 онд төрсэн. Зөв. Би ч бас совсем ученый досоч байгаа юм. Тэгээд төрчөөд явж ирсэн л да. Юу яриад байгаа юм бэ чи? Юуг төрөнгөтлөө явд юм бэ чи? Хон ирдээ шүү дээ. Тэгээд төрчөөд гадсан жагаад явлаа л да. Хаашаа явуулаад байгаа юм бэ чи? Оо тэгээд явсаар амгаал 1227 онд өссөн шүү дээ. Сайдараад байна чи. Би ч юм уу түүхийн ярьжсэн үг хэсэг хийх юм ярьжсэн үү? Наймних нас. Юу? Йо! Татаатунга. Их хэдзэн богд Чингис хаан өдөлхөдө. Хата! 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 Чингис! Хата!
야, 가다가 안 들려요.